дэлхийн үзэгчд үздэг тэр контентийг Монголын үзэгчд үзэж байна. Маш өндөр ирэлттэй байна. Одоо дэлхийн хэмжээний цэнгийн төлбөрийн том ток шоунуудыг одоо Монголын телевизэд оруулж ирлээ. За, авьяаслаг монголчууд байна. Яг түн шиг шоу байна. Энэ хоёрын үзэлт бол дэлхийн хэмжээний одоо контент байж чадсан. За, энийг бол бид нар сайн харууллаа. Тэгэхээр үзэгчд яг дэлхийн хэмжээний л бүтээгдэхүүн Монголын үзэгчдээс одоо гэшээ телевизүүдээс шаардж ийна л гэсэн ийм дүгнэлттэй. Их онцгой ажиглагдж байгаа зүйл бол телевизээр мэдээ үзэх үзэлтийн хэмжээ буурж байна. Тогтмол шууд телевиз үзэлтээр. Олон ангид киноны эрэлт өндөр байна. Бас тэр хэмжээгээр нийлүүлэлт ч өндөр байна. Яг хэвээрээ.